За, одоо манай халзан даага маань 3 дээр л явж байна. Тэгээ сайхан үсэргээ хийж байгаа юм. Шинэ цагийн надад хурдтай болсон. Чи хурал чуулга учраас цөөхөн сунгаа хийсэн. Өнөөдөр бүр зорж ирээд та бүхэнд бас давхил үзүүлье гээд. Том сунгаан дээр жоохон унжаад байгаа сугтаал байсан. Аятайхан хойшоогоо хөлс нэвтрүүл аятайхан явчихнаа. Гайгүй сунгаа сайхан шүү дээ. Ингээл сайхан замаа туулаад замаа бүтэн туулж байгаа морил тэгээд сайхан. Тэгэл одоо сайн ч бай, муу ч бай, улсынхаа наад морио мордуулна бид нар чинь. Одоо би манайх бол 25 жил улсад яаж ийгээд морь мордвол бэлгэшээгээд идэгин. Бас нэг өвөг дээдэс минь улсын наадамд миний хүүхэд морио мордуулж гин үү гэх. Монгол ах дүүгээ аваа явж гин. Бол тийм нэг жоохон бэлгэшээлтэй. За, тэгээ өнөөдрийн сунгаан дээрээс та бүхэнд баяр наадмын халуун мэндийг хүргэж байна. Морь нь хурдан байх болтугай. Олон сайхан айраг түрүү авахыг та бүхэндээ ерөөж байна. Сунгаа сайхан амжилттай боллоо. Хөгчүүд нь яртай байх болтугай. Үнэн хүчийг үзэж сайхан барилдаасаа гэж хүсэж байна. Олон сайхан шинэ султанд өрхийн ерөөл дэвшүүлье. Мөн одоо сум нь мэргэн байж, мэргэн сум тавьж ард түмнээ баярлуулахыг хүсэж байна. Тэгээ монголчууд минь сайхан наадаарай.